зээл хөөцөлнө гэдэг ч бүүн чирэгдэл юм шүү. Тоймтойхон юм аваагүй хэрнээл цалин дуусчих юм аа. Цалингийн зээл лизинг хоёрын аль нь ашигтай байдаг юм бол? Зээлийн хүү хадгаламжийн хүү л гэдэг. Ингээд хүүгээ яг яаж зөв тооцохыг бид нар мэддэг үү? Санхүүгийн харилцаанд ороход энэ мэд мэдэхгүй олон бэрхшээл танд тулгарч байна уу? Бизнес радио 98.9 санхүүгийн боловсролыг дэмжигч Голомт банк хамтран таны санхүүгийн боловсрол нэвтрүүлгийг хүргэж байна. Энэ удаагийн дугаартаа бид бизнесийн зээл авахаар төлөвлөж байгаа бол ер нь ямар зүйлсүүдийг мэдсэн байх ёстой вэ? Энэ талаар мэдээлэл өгөх болно. Манай эфирт өнөөдөр Голомт банкны бизнес хөгжлийн газрын жижиг дунд бизнесийн хилцээний бүтээгдэхүүн хөгжлийн менежер Нямэртэн өргөдөж ирсэн байгаа. Яг бизнесийн зээл авахын тулд ямар зарчмуудыг мэдж явах ёстой болоо энэ талаар яриагаа эхлэе. За тэгээ. Ер нь бол одоо бүхэл төрлийн бизнес эрхэлж байгаа жижиг дунд бизнес эрхлэгчид маань одоо ямар нэгэн шалтгаанаар бизнесээ өргөжүүлэх ч юм уу, одоо эргэлтийн хөрөнгөний дутагдлаа одоо арилгах ч юм уу, тий. Эсвэл одоо санхүүгийн хүндрэлээсээ гарах ч юм уу, үйл ажиллагаагаа эсвэл цаашдаа хэвийн одоо явахт нь ямар нэгэн хэмжээгээр санхүүжилт хэрэгцээ шаардлага гарч идэг. Тэхийн тулд одоо зээл өсгөгчид маань яг ямар шаардлага хангасан байх ёстой гэдэм бэ? Банкнаас ер нь зээл авахын тулд тэрийгээ одоо ямар шаардлага хангаж одоо зээл авах одоо тийм боломжнд бүрддгийн ямар зарчмаар ер нь банк таны зээлийг судалдیں۔ Тий үндсэн гол шаардлага нь яг юу гэдгийг одоо зарим зээлгч нар маань ер нь төдийлөн мэдтгүүлтэй тэрийгээ мэдэхгүйгээр одоо шууд санхүүжилт хүсч ирснээр ер нь баг зэрэг хүндрэл учирдаг. Хэрвээ та ирээдүйдээ үнэхээр одоо зээл авах төлөвлөгөөтэй байгаа бол урьдчилаад бас бэлтэж яхад буруудахгүй. Тийм учраас яг банк ямар байдлаар одоо танаа зээлийг судалдгийн бэ? Юу мэдрэл одоо зохистой юм бэ гэдгийг одоо ярихаар ирлээ. Эхний өмнө бол яг та үнэхээр мэдээж зээл хүсэж байгаа бол ямар хэрэгцээ шаардлагаар зээл авах хэрэгтэй байгаа юм бэ? Тэрийг тодорхойлсон байх хэрэгтэй л дээ. Одоо тухайлах юм бол та ойрын хугацаанд эргэлтийн хөрөнгөний богино хугацааны зээл хүсэж байгаа мó? Эсвэл одоо урт хугацаанд одоо үндсэн хөрөнгөө нэмэгдүүлэх гэж зээл авах гэж байгаа мó? Эсвэл одоо та эргэлдүүлж одоо ингэж авах гэж байгаа мó? Эсвэл яг та ямар зориултаар банкнаас зээл авах гэдэг юм бэ гэдэг яг өөрөө аягүй сайн зөв тодорхойлсон банкн дээр ирсэн байх шаардлагатай л да. Яг ямар зориултын бизнесийн зээл байх вэ? За ер нь бол та жишээ нь худалдааны бизнес эрхэлдэг байлаа гэж үзье тий. Тэгэх юм бол одоо та бараа бүтээгдэхүүнээ ингээд нийлүүлж авмаар байна тий. Одоо бараагаа эргэлдүүлээд би эргэлтийн хөрөнгөө ингээд нэмэгдүүлэхэд мөнгө жоохон дутагдaltaй байна гэх юм бол та одоо эргэлтийн хөрөнгөний зээлээс авч болж байна. Нэг салбар ажилуулдаг байлаа л да. Тэрийгээ би хоёр дахь салбараа нэмээр байна тий. 2 3 дахь салбаргээд өргөжөөд явмаар байна. Эсвэл би юм жижиг үйлдвэр ажилуулд юм аа. Тэрийгээ том болгомоор байна. Үндсэн хөрөнгөө нэмэгдүүлмээр байна гэх юм бол та үндсэн хөрөнгөний зээлээс авч болж байгаа. Мөн бас одоо жишээ нь та би одоо юм үйлдвэр эрхэлт юм аа, тоног төхөөрөмж авмаар байна тий. Машин механизм авч нэмэгдүүлмээр байна. Ингэснээрээ би хүчин чадлаа нэмэгдүүлээд илүү их тийм одоо үйлчлэгээ борлуулалт хийдэг болмоор байна гэх юм бол бас энэ талаараа бас зээл авч болж байна. За мөн гайл татварын төлбөр тооцоо үйл ажиллагааны одоо жижиг сажиг зардал тий. Ийм байдлаараа бас нэг юм түр хэрэгцээний гинтийн одоо хэрэгцээ шаардлага хангах зорилттой зээлээс авч болж байна. Энийг яг зөв тодорхойлоод ирсэн байх хэрэгтэй. Дээрээс нь бас та яг энэ зорилгоо тодорхойлчоод дээрээс нь яг хэдийн хэмжээний мөнгө танд хэрэгтэй байгаа юм тий. Тэрийгэ тооцоолоод бол ирсэн байх шаардлага. Үүний дараа та яах вэ гэхээр мэдээж одоо ингээ би зээлийн одоо зорилтоо тодорхойлчлаа ш тий. Би мэрэгжлийн хөрөнгөний зээл авмаар байгаа. Би бараа бүтээгдэхүүн ингээд одоо нийлүүлэхэд мөнгө жоохон дутагдaltaй байна гэх юм бол тэрэндээ би тетэн төрний зээл авах хүсэлтэй байна. Харин ингээхийн тулд би банкныхаа суурь шаардлага хангаж гэнэ үү гэдгээ эхлээд харцсан байх хэрэгтэй л те өөрөө. Заавал банкн дээр ирлэхгүйгээр те банк болгон бүтээгдэхүүний одоо боршуур танилцуулга одоо веб хуудас те бүгдэн дээр ерөнхий үндсэн шаардлагуудаа бүгдийг тавьсан байдаг. Та үндсэн дээр нэг ямар шаардлага хангасан байх хэрэгтэй байдгийг тэрийг шалгаад ирчихэд бол бас яг бизнесийн зээл авахд банкнд ямар үндсэн шаардлага тавигддаг ер нь энэ талаар тухайн одоо зээл авах гэж байгаа тий үйл ажиллагаа эрхэлж байгаа энэ салбараараа сүүлийн нэгээс дээшчил доктортой явуулсан одоо юм туршлагатай байх хэрэгтэй гэж үздэг. За мөн одоо хэрвээ та үйлдвэрлэл эрхэлдэг эсвэл үйлчилгээ эрхэлдэг байх юм бол тэр худалдаа эрхлэх зөвшөөрөлтэй байх хэрэгтэй. За мөн байгууллага улсын бүртгэлийн гэрчилгээ дүрэн гэх мэт одоо байгууллагатай холбоотой бичиг баримтууд ч бүрэн байх хэрэгтэй. За мөн бусад банк эсвэл банк бус санхүүгийн байгууллагад хугацаа хэтэрсэн зээлийн өргөө байх хэвээр. Мөн одоо зээлийн эргэн төлөх баталгаа болох үед одоо барьцаа үйл хөдлөх хөнгөтэй байх хэвээр гэж. Эдгээр бол яг нэг үндсэн одоо бүхэл зээл тавигддаг үндсэн шаардлагууд байгаа. Эдгээрийг хэрвээ та сайн одоо хангаж авах юм бол холбогдох материалаа бүрдүүлээд ер нь бол банкнд хандаж болно л. Ер нь зээл болгон дээр харж байхад хугацаа хэтэрсэн зээлийн өргөө байх гэдэг шаардлага бол байнга тавигддаг юм байна. Яг энэ тал дээр жоохон тодруулахад одоо юу харилцагчид ингэж ойлгоод идэг л да. Одоо би цалингийн зээл авсан байлаа гэхэд цалинтай хожимдоод нэг за 4 5 хоногийн хожимдоод буулаа гэхэд
ингээд хугацаа нэтэрчдэг. За тэнгууд энэ чанаргүй зээл болчдөг. Хугацаа тэрсэн зээл болчоод идэм аа гэж ойлгоод идэг. Яг ямар тохиолдолд хугацаа тэрсэн зээл гэж тооцох уу? Байгууллагаасаа шалтгаалаад тодорхой хугацаагаар хойшлоод салин байгаагүй хугацаа тэрсэн бол энэ яг одоо тэрэнд орохгүй л дээ. Чанаргүй зээлд бол орохгүй шүү дээ. Зээлдэгчийн одоо хүчин зүйлээс болоогүй гадны нөлөөлөлтөй учраас энэ байгууллага бизнесийн зээл дээр ярих юм бол одоо жишээ нь өөр банкнаас одоо бизнесийн зээл авчаад тэргээ төлөөгүй одоо нэлээд олон хоног болсон те 2-3 сар хэтрүүлсэн. Одоо тэргээ төлж одоо хүртэл төлж чадаагүй эсвэл одоо банк бус санхүүгийн байгууллагаас өндөр үедээ зээл авсан тэрийг бас төлж чадаагүй байх юм бол мэдээж эргээ тэр хүмүүс маань яг дахиад зээл авахаар дахиад зээлийн дарамт нэмэгдэнэ. Зээлээ уламжлалт төлж чадахгүй болно. Дээрэс нь зээл аваад нөгөө зээлээ дарах те ийм байдлаараа санхүүжилтийг бас банкуд ерөөсөө дэмждэггүй. Тийм учраас ер нь бол одоо банкнаас олж байгаа зээл тухайн хүн зээлдэгчдээ дарамт үүсгэлгүйгээр үйл ажиллагааг нь хэвэн явуулаад улам өргөжж дэвжигтэн тусалдаг болохоор ер нь бол өмнө нь бол ингээд 2-3 сар хэтэрсэн юм удаан хугацаар төлж чадаагүй зээлтэй байхыг бол ер нь бол зөвшөөрдөг л дээ. Харин ганц 2 хоногийн хугацаа хэтэрэлттэй одоо удирдлагын чанартай үнэхээр нэг тодорхой шалтгаантай байх юм бол мэдээж тэрийг бол банк хүлээж авна. Тэр бол чанаргүй зээлд оруулахгүй. Дараагаар нь ямар зүйлийг мэдэж байх ёстой юм болоо. Эхлээд бол бид нэр одоо зорилгоо тодорхойлчлаа дараа нь үндсэн шаардлага хангацлаа тий. Тэгэх юм бол дараа нь бид нэр яах вэ гэх юм бол та банкнаас авах зээлээ үнэхээр төлж чадах уу гэдгээ бас өөрөө тодорхойлсон байх хэрэгтэй л тий. Мэдээж одоо банк тэрийг мэдээж судална. Гэхдээ урьдчилаад өөрөө тэрийгээ би үнийгээ дийлж чадах уу тий төлж чадах уу гэдгээ мэдээж бас тооцоолсон байх хэрэгтэй. Ингийн тулд танд ер нь бизнес төлөвлөгөө бол нэлээд туслана л да. Тийм учраас та өөрөө хэрэг бизнес эрхэлдэг бол бизнес төлөвлөгөө биччих тий. Бизнесийн төлөвлөгөө гаргаа та ирээдүйд яг ямар бизнес эрхлэх гэж байгаа нүр яг ямар орлого олохын тий энүүгээрээ зээлээ төлж чадах уу гэдгээ тооцоолсон байвалаас их зүгээр. Бизнесийн төлөвлөгөө гаргахдаа яаж гарах вэ? Ямар зүйлсүүдийг анхаарах хэрэгтэй вэ? Би одоо хэрэг худалдаа гэдэг авч хэмжээний худалдаа гэдэг жишээгээр л авчиад одоо ингээд худалдааны бизнес эрхэлдэг одоо ийм шаардлагатай одоо дэлгүүрээ бүрэгжүүлээд нэг салбар ажилладаг хоёр дахь салбараа нэмэр нэгэ тий. Тэгэх юм бол одоо жишээ надад тодорхой хэмжээний мөнгө шаардлагатай гэж тодорхойлчлаа. Би одоо тэгвэл энэ зээлийг авсныхаа дараа ирээдүйд одоо ямар орлого олох юм бэ тий. Энэ зээлээ авч би эргэлтийн өрөнгөө нэмэгдүүлчихэд хэдийн хэмжээний орлого одоо нэмж олно гэж тооцоолж байгаа. За дээрэс нь би эргээд хэдийн хэмжээний зардал гаргах юм тий. Хаанаас би бараа бүтээгдэхүүнээ оруулж ирэх юм, өртгөн хэд тусах юм. За тэр бүх зарлаа тооцоолоод миний бүтээгдэхүүнлэгийг авах харилцагч үйлчлүүлэгч маань хийн тий. Би яг хэн хүнд энэ бараа бүтээгдэхүүнээ борлуулахын надаас хэн авах юм. За дээрэс нь би яг ямар бараа бүтээгдэхүүн борлуулах юм тий. Хаанаас оруулж ирэх юм гэ тэрийг аягүй сайхан нарийн гаргаад дээрэс нь би энийг ямар маркетинг хийж одоо борлуулалтаа хийх юм тий. Яавал одоо хүмүүст хүрч миний барааг одоо худалдаж авах юм тэрийгээ бас аюу сайхан тооцоолсон байх хэрэгтэй. Дээрээс нэгдүгээр ажлууд ихэн гүйцэтгэх юм тий. Та ажилтан нэмж авах юм уу эсвэл одоо байгааха ажилтнуудынхаа хүрээнд хийчих юм үгээд энэ бүгдийн тооцоолсны дараа одоо гарч ирнэ л дээ хэдийн хугацаанд эргээд энэ одоо санхүүжилт үр ашиг өгөх юм. Би энэ зээлээ төлж чадах юм уу юм уу. Тэгээд дээрэс нь би энэ зээлээ төлөхдөө 1 жилийн хугацаа шаардлагатай юм уу 2 жилийн хугацаа шаардлагатай юм уу тий. Эсвэл богино хугацаанд одоо хагас жил ч юм уу тий. Ийм байдлаар өөрөө хугацаагаа ингээд тооцоолоо хийгээд төлөвлөгөөндөө тусгаад гаргаад ирсэн байх хэрэгтэй. Дээрээс нь одоо жишээ нь үүнээс гадна хэрвээ одоо таны ирээдүйд бизнесийн үйл ажиллагаадаа тасалдах ч юм уу тий гэх мэт одоо тохиолдож болох бүх эрсдлүүдээр нь тооцоолсон байвал бас зүгээр л тий. Ингэснээрээ яах вэ гэхээр одоо жишээ нь та үнэхээр жоохон гал гарах гэнт эрсдэл тохиолдож болцсохгүй орчинд ажилтдаг бол жишээ нь даатгалаа нэмээд хэлэхчүүл бас танд бас сайн. Дээрээс нь одоо жишээ нь хулгай орох эрсдлээс сэргийлж байгаа бол хамгаалтаа сайжруулах тий гэх мэт давхар өөрийгөө эрсдлээс хамгаалчих юм бол эргээд дээрээс нь нөгөө зээлээ бүрэн төлн үйл ажиллагаа нь хэвэн явна бизнес чинь хэвэн өргөжөөд явхад бол төхөн болно л гэсэн. Ерхэд бол бүх зүйл нарийн тооцоолоод бүрэн бэлдсэн байж зээл авах хэрэгтэй байх юм тийм ээ. Тийм ер нь бол ингэчүүл эргээд одоо нөгөө нэг банкнд судлахад илүү тийм дөхөм хурдан шуурхай судална. Дээрээс нь харилцагч өөрөө ингээд мэдлэгтэй байх юм бол банктайгаа хамт ингээд цуг судлаад явхад бол айгу тийм би нэг ойлголцоод айгу дөхөм болчихдог л да. Тэгэхгүй нөгөө нэг бас юу ч мэдэхгүй яг яаж судалдаг зарчмыг мэдгүйгээр банкнд ингээд хандах юм бол бас банк яаж судалж байгаа вэ гэдгийг мэдэхгүйгээр яагаад татгалзч байгаа энэ хүн яагаад дэмжиж үү гэдгийг бас мэдчих хэрэгтэй. Дээрээс нь үүнийхээ дараа та мэдээж одоо хэдийн хугацааны хэрэгтэй тий хэдэн төгрөгтэй гэдэг тооцоолсны дараа та өнөө төлж чадахгүй гэдэг банкнд батлах хэрэгтэй болно. Ер нь бол альва банкуд ер нь бол таныг зээлийн эргүүлж төлж чадна гэдгийг баталгаажуулсны дараа л зээл олгодог. Тийм учраас энийг ер нь бол баталгаажуулах бол хамгийн чухал хэсэг нь болж байгаа. Зээлээ эргэж төлж чадна гэдгийг яаж баталгаажуулах ямар нэгэн бичиг баримтаар уу эсвэл одоо юу гэдэг үйл хөдлөх хөрөнгөөрч гэдэг юм уу? Яаж баталгаажуулах вэ? Одоогийн мөнгө урсгалаа
болон орлого зарлага айгүй тодорхой харуулах хэрэгтэй. Тэгэхээр одоо ер нь би хэдийн хэмжээний одоо бараа бүтээгдэхүүн надад байгаа нь тий. Ер нь бол цаашдаа би өнгөрсөн хугацаанд хэдийн хэмжээний орлого олсон, хэдийн хэмжээний одоо зарлага гаргасан тий. Хэрэг ашигтай ажилласан гэдгээ ер нь банкнд айгүй сайн харуулах хэрэгтэй. Тэгээд одоо жишээ нь та бизнесийн орлого чинь одоо банкны дансаар дамжиж явдаг тий. Би бүх орлогоо ингээд дансаараа дамжуулан явчихдаг бол айгүй амархан баталгаажуулсан л та. Банк одоо жишээ нь банкны дансааг нь харж байгаа л баталгаажуулчихдаг учраас зээлээ төлж чадах эсэх тооцоолыг бол айгүй хэлбэрхэн хийдэг банк. Айгүй амархан баталгаажна гэсэн үг. Мөн үүнээс гадна та бусад төлбөрийн баримтуудаар орлого зарлагаас харуулж болно. Одоо жишээ нь худалдаа хийсэн баримт, үйлчлэгээ үзүүлсэн баримтуудгээ тэр бүрийгээ бас нэг хайж болохгүй. Тэднэрийг одоо хадгалаад бас үзүүлж болно. Дээрээс нь бас өмнө нь та гэрээ хэлцээрүүд хийж исэн одоо үйлчлэгээ үзүүлэх гэрээ эсвэл худалдаа авах гэрээ хийжсэн бол тэр гэрээнүүдээрээ баталгаажуулж болно. Мөн өмнө нь зээл аваад иргэн төлж исэн те төлбөрөө гүйцэтгэж исэн ийм гэрээнүүд чинь бас таныг эргээд нөгөө нэг хариуцлага биелүүлэх одоо тийм чадамжтай гэдэг чинь бас нотлоно гэж байгаа. За мөн хамгийн гол нь та нөө бизнесээ хийж ис хугацаанд ямар хөрөнгө бий болгосон тий. Одоо чинь би ингээд бизнес одоо хийсэн, ингээд ашигтай ажилласан. Энэ хугацаанд өнгөрсөн хугацаанд би ингээд нэг салбараа 2 болгож өргөжүүлсэн тий. Эсвэл би орон сууц өөртөө худалдаж авсан, эсвэл машин авсан, эсвэл газар авсан тий. Ийм байдлаар яхан бол бид нэр энэ хүний бизнесийн орлогоороо ингээд хөрөнгө босгоцсон юм байна гэдгийг нас хараад баталгаажуулж байгаа. Тэгэхээр ер нь бол бас ихэнх харилцагч нөгөө банкны дансаар орлогоо оруулдгүй бас хар дэвтэр хөтлөөд те нэг ингээд задгаа мөнгөөр төлбөр тооцоо хийгээ явчихдаг л да. Тийм тохиолдол бас болно бид нар бас хар дэвтрийн цуг аваад одоо тайлан баланстын цуг ингээд тооцоолоод үзчих болно. Гэхдээ хамгийн найдвартай одоо баталгаатай нь бол ер нь аль болох банкны дансаараа ингээд дамжуулаа яваад ах юм бол эргээд одоо зээл авахт чинь дагуу тал болж өгнө гэсэн үг. Ярихгүй өнгөж болохгүй нэг зүйл байгаа л да. Юу гэхээр яг бизнесийн зээл дээр бол барьцаа хөрөнгөний асуудал их чухлаар тавигддаг тийм ээ. Барьцаа хөрөнгө одоо хүрэлцэхгүй байх тохиолдол байна. Энэ дээр бол бизнес эрхлэгчид нэлээд асуудалтай ханддаг. Энэ тал дээр та юуны түрүүнд өөртөө барьцаа хөрөнгө хангалттай байгаа эсгээс харах хэрэгтэй. Одоо үйл хөдлөх хөрөнгө одоо өөрийнх нь хувийн орон сууц байсан ч болно шүү дээ. Орон сууц байж болно, үйл хөдлөх хөрөнгө байж болно. За мөн хөдлөх хөрөнгүүд байж болно. Одоо жишээ нь та үйлдвэрлэл эрхэлдэг бол машин механизмаач бас нөгөө барьцаалж болно л доо. Тэгээ эднэрийг хараад сайхан одоо хөдлөх үйл хөдлөх хөрөнгүүд гэхээ одоо жагсаалтыг гаргаж аваад миний авах гэж байгаа зээлийн хэмжээнд хүрж ийн үгүй юу гэдгийг сайхан харах хэрэгтэй. Хэрвээ хангалттай хүрж явах юм бол зөвхөн шаардлага гэж үзэн ганц 2 барьцаа хөрөнгөө л барьцаалуулахад болно. Заавал бүгдийг нь бол биш. Хэрвээ хүрэхгүй байх юм бол мэдээж та аль болох шаардлагатай бүх барьцаа хөрөнгүүдээ гаргаж ирж агаад барьцаалуулсан дээр хэрвээ одоо таны барьцаа хөрөнгө мэдээж хүрэхгүй байх юм бол батлан даалтын санд хандаж болно тий. Таны барьцаа одоо зээлийн хэмжээний 60 хүртэл хувиар бид нар бол батлан даалт бол гаргаж болно гэх тий. Тэнд бас хандаж болно, бас баталгаа авч болно. Зээл хөөцөлтнө гэдэг ч бүүн чирэгдэл юм шүү. Тоймтойхон юм аваагүй хэрнээл цалин дуусчих юм аа. Цалингийн зээл лизинг хоёрын аль нь ашигтай байдаг юм бол зээлийн хүү хадгаламжийн хүү л гэдэг байдаг. Ингээд хүүгээ яг яаж зөв тооцохыг бид нар мэддэг үү? Санхүүгийн харилцаанд ороход энэ мэд мэдэхгүй олон бэрхшээл танд тулгарч байна уу? Бизнес радио 98.9 санхүүгийн боловсролыг дэмжигч Голомт банк хамтран таны санхүүгийн боловсрол нэвтрүүлгийг хүргэж байна.